Том хүү Бум баяртай төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж амьдрал хайрласан амьд бурхан аав ээжийн хоёроос нь зориулж байгаа хүндэтгэл бэлгийг зориулан уламжлал хайр залгаж байгаа байна уу? Байна сайн уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За. За, Бум баяр мөн үү? Мөн баяр. За, Бум баяртай өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой баяр хорвоо ертөнцөд ирсэн хоцгойд өрөн өдөр төрсөн өдрийн төгс төгөл халуун баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаа маа Бум баяраа мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ёстой мэдэхгүй. За, амьдралыг минь гээгүүлэн ирсэн хүү минь алсын од билээ чи. Хүний дээд болж ирсэн хүү минь хүслийн сайхныг гүйцээж яваарай. Хүн зан олонтой эвтэй байж хүний хорвоог жаргаж туулаарай. Эрхэм сайхан хүү минь бүтээнэ гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрээ босгон өндөр амжилтууд тэмүүлэн халгиж яваарай. Дэлгэр сэтгэлтэй эрхэмсэг хийморь бахархал хүү минь чамаараа дандаа бахархаж чамаараа гоёж амьдардаг шүү. Эрхэм сайхан бахархал хүү минь чи энэ хорвоогийн хамгийн эрхэм тансаг амьдралыг минь ивээх бэлэг минь юм шүү. Амьдралд ирсэн чамдаа энэ сайхан баяр өдрийн мэндийг хүргэе. Хайртай шүү. Хүүгийн минь санасан хүссэн уйлс бүхэн санаачлан бүтэж байх болтугай. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе гэж амьдрал хайрласан амьд бурхан аав ээжээс нь болон хоёр дүүгээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа амьдрал хайрласан амьд бурхан аав ээжийдээ болон амин сайхан дүү нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. Бүгдд нь баярлалаа. Баярлалаа. Тэгээ бүгд нь хайртай шүү. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун цацлыг хүүдээ хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгадаггүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. Энэ сайхан дууг зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. За. Хүүгийн минь угтан ирэх өдөр бүхэн нь азтай одтой байж. Учир нь золгоох нөхөр бүхэн нь үнэнч байг. Санасан бодсон бүхэн нь биелэж байг. Саруул хорвоод аз хиймороор тэтгэгдэж яваарай миний хүү. Сайхан хүүгийн минь ажил үйлс нь үргэлж өөдөө мандан бадарч амьдралын алтан шар цам нь үйлдсэн ерөөлд өрн байх болтугай. Ээжи аав нь хүүгээрээ дандаа бахархаж явдаг шүү. Миний хүүгийн юу санасан есөн цагаан хүсэл үнэн мөнхөд биелэж байх болтугай. Аяныхан дөрөөг сүүргэн мэлаа ээжи аав нь хүүдээ маш ихээр хайртай шүү. Гэр бүл нь. Аав ээжийнхэн баяр нь болох гэж, ахан дүүстэн бүл нэмэх гэж, алиахан дүү нартаа ах нь байх гэж, анд нөхдийнхөө итгэлийг даах гэж, адатай одтой гэрээрийн гайхагдах гэж, амжилт гэдэг түлхүүрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан үе юм а гэж хэлүүлэх гэж, ариун бурхан ээжийгээсэн амин үрэн болон мэндэлсэн амин хайртай хүүдээ хайртай шүү гэр бүл нь үгийн дээдээр ерөөе үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөөе санасан бүхэн нь бэлэг, арсан тэнгэр нь ивээж даасан тэнгэр нь түшиг, үйлснөөдөө үргэлж хийморьтой үеийн үед жаргаж явахын ерөөлийг эрхэмсэг бахархал хүүдээн ерөөе. За амьдрал ухаан ажил үүсэл өндөр өсөн амжилтыг хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг хүүдээ хүндэтгэн зориулсан ичээ аавднаас баярт өдрийн мэндийг хүргэж уртнаас ерөө эрхэм сайхан гэр бүлд нь гэгээн данзаг орчлонгийн тэгш эрхэм тансаг жаргал бүхнийг дээдлэн хүндэтгэн ерөөн хүсье.